Сүүлийн үед гэрийн эзэгтэй бүсгүйчүүд маань гэртээ өөрийнхөө гараар маш их бялуу болон кекс, печенүүдийг хийх болсон. Худалдаж авахаасаа илүү өөрсдийн гараар хийвэл мэдээж илүү сайхан амттай болох нь ойлгомжтой. Харин тэдгээр хийсэн бялуу тортоо тавих гэхээр асуудал тулгардаг шүү дээ. Тавих таваг олдохгүй, хийсэн бялууны хэлбэрийг эвдчих гээд хүндрэлтэй байдаг. Тэгвэл яг энэ асуудлыг шийдэх хэрэглэхэд хялбар бүтээгдэхүүнийг үзэгч та бүхэнд бид санал болгож байна. Over and Back брендийн энэхүү бүтээгдэхүүн цэвэр байгалийн гаралтай шавраар хийж байгалийн будгаар өнгөлсөн учраас хүний эрүүл мэндэд ямар нэгэн сөрөг нөлөө байхгүй. Хоёр хос, том жижиг хоёр төрлийн хэмжээтэй учраас та том жижиг ямар ч хэмжээтэй бялуу сонгож болно. Үзэгч та бүхэнд хэмжээг танилцуулъя. Суур таваг буюу том тавагны тавц нь 32.5 см-ийн диаметртэй. Жижиг тавагны тавц нь 27.8 см-ийн диаметртэй. Мөн доод суур нь ширээнээс дээш 10 см-ийн өндөр учраас таны гараар хийсэн аль эсвэл захиалж хийлгэсэн амтад бялууг чинь ширээн дээрх бусад зүйлсээс ялгаж өгч таны ширээг улам илүү чимж өгнө. Заавал баяр ёслол, тэмдэглэл баяр гэлтгүй гэртээ амттан хийдэг бүсгүйчүүдэд хамгийн тохиромжтой. Өөрийн гараар хийсэн Наполеон болон cupcake, кексүүдийг тавьж ашиглаж болно. Мөн хоёр хос суурийг давхарлан ашиглах боломжтой. Доор нь том суурийг нь байрлуулж жижиг суурин дээр бялуугаа тавиад доод талын тавцан дээр нь жижиг амттан болох cupcake-ээ тавьж болно. Энэ бүтээгдэхүүн нь Америк нэгдсэн улсын FDA батламжийг авсан учраас чанарын хувьд эргэлзэх зүйл огт байхгүй. Угаач цэвэрлэхэд хялбар, маш зузаан тул хэрэглээ удаантай. Та шинэ байрны найр болон өрх тусгаарлаж байгаа шинэхэн хосуудад юу бэлгэлэхээ хараахан шийдээгүй байгаа бол бялууны хоёр хос суурийг сонгоорой. Үзэгч та бүхэн бялууны хоёр хос суурийг сонголтоо болгосон бол Shop Mongolia-гийн утас болох 7025 25 руу залгаж захиалж авах боломжтой.